Монгол улсад өнөөдөр тулгунтж байгаа асуудлуудыг зохицуулах асар олон асуулт гарна. Эдгээрийг баг олон нийгэм зэрэг шийдэж чадах хамгийн чухал асуудал тэгэл явсаар явсаар байгаа бид нар яаж нэг баян чинээлэг болох юм гэдэг асуудал дээр тулж очих байх л да. Хэрвээ жаахан чинээлэг болчвол энэ арчилсан тогтолцооч маань батчих бэгчих одоо бүхий л зүйл юм баг шийдэл гарц болчих. Тэгэхээр улс орн хөгжнөө девшнээ баян чинээлэг болно гэдэг чи явсаар байгаад гадаадын хөрөнгө оруулалтыг яаж татах юм бэ? Энэ улс орн экспорт хийж гаднаас юу олж ирж байна вэ гэдэг зүйл өөр баг ганц төлхөр нь болж хөрөх баг. Тэгэхээр саяны хоёр зүйлийг хангаж байгаа экспорт хийх боломж манад өнөөдөр уул урхаад байна. Гадны хөрөнгө оруулалтыг яг бодтойгоор татах боломж уул урхаад л байна. Тэгэд эндээс ингээ харахалаар бид нар өгөн юм байдаг. Тэгээ нийтээрээ уул урхааг үгүй ятсан. Нөгөө талдаа баян чинээлэг болж орлоготой болохыг хүссэн нэг юм арт юм болоод бид нар хоёрчсон. Төр засаг нь ч бас энэндээ таарсан яг л ийм л бодлого бид нар явуулдаг. Тэгэхээр эндээс юу хэлэх гээд энэ үгээр төсөв дагаж орж ирсэн баялагын сангийн тухай хууль байгаа. Ер нь сайхан энэ хавар батлагдсан хууль. Энэ хуульд яг саяны тэр орлого олох боломж, баян чинээлэг болох боломж, гадны хөрөнгө оруулалтыг татах боломж, экспортыг нэмэгдүүлэх боломжийг нэлээд тийм эвгүй байдалд хаасан нэг заалт орсон тэр стратеги ордын 34% төр заавал авнаа гэдэг заалт гэж би боддог. Энэ ашигт малтуулын байгалийн баялаг арт өмнөд дийлэнх холнох нь очих. Энэ зарчим бол мэдээж зөв, энийг энэ үндсэн хуулийн үзэл санааг бид нар хэрэгжүүлэх хэрэгтэй. Гэхдээ яаж авах вэ гэдэг. Яг 34% нь албан ёсоор авна гэж хэлэхээр энд ямар хөрөнгө оруулалт орж ирэх билээ. Хэний шигэ хөрөнгө оруулж төртөө ойлголцож тэр тусмаа Монголын төртөө ойлголцож цаашгаа явах үлээ гэдэг асуудал яг энэ баялагын сангийн тухай хуулийн энэ заалтуудаар хязгаарлагдсан байна. Тэр тусмаа нэг эдийн засаг нэг жоохон өснө айдажсэн 12 онд бид нэр хөрөнгө оруулалтыг боомлсон хаасан бас гой нүртэй хууль гаргаад хайжсан. Одоо яг дахиад нэг жоохон цонх нэгдэнгүүд бас яг ийм бодлогол явчлал гэж боддог. Яг яа 34% дээр ингээд эмзэг хандж яах вэ гэхээр биднэрт саяхны сургамж байна шүү дээ. Оюу толгоон 34% авснаас болоод юм буруу шийдвэр болчлоо. Тэр өөр зээл нь хүртэл биднэрт хамаатай болчлоо. Тэр шинээр нэмж оруулах хөрөнгө оруулалт нь хүртэл биднэрт мөнгө нь байхгүй болчлоо гэдэг саяхны энэ сургамжаа яг энэ баялагын сангийн энэ зүйл заалтан дээр одоо юу гэж бодож байгаа вэ? Саяхны энэ сургамж эн чинь бидний тэр хөрөнгө оруулалт экспорт олон зүйлүүдийг чинь хааж энэ төсөв олон зүйлүүдийн маргаашийн боломжуудыг чинь хаагаад байна шүү дээ гэдэг. Тэгэхээр эндээс тэгвэл энэ 34% тэр ашигт малтуудын хувьд болоод зүйлүүд дээр байгаа зүйл заалтыг яах юм гэдэг асуудал. Тэгэхээр энийн дээр тэр давуу эрхийн хувьцаа гээд биднэрт нэн тэргуунд ашигын хувийг авдаг үр зээл олон зүйлүүдэд нь оролцдоггүй тэр боломжууд биднэрт бас байж л байгаа. Тэр боломжууд. Тэгэхээр одоо яг үндсэн бидний бүгдийн энэ тоогоо яаж томруулах юм гэж байгаа юм үндсэн асуултанд энэ боомлсон төсвийг дагаж орж хаврахан батлагдсан баялагын сангийн тухай хуулийн энэ зүйл заалтан дээр би сангийн сайдаас л энэ дээр хариулт өгөөч гэж хэлэх гэдэг нь цаашдаа ер нь ямар бодлого баримтлах энээс гарах үр дагаврыг та ер нь юу гэж бодож байгаа маргашийн энэ эдийн засаг маргашийн төсвийн орлого бидний олон зүйлүүд дээр чинь энэ сөрөг нөлөө авчрах ийм нөхцөл байдал үүсчээд ирнэ гэсэн үүднээс л би танаас асуугаад байна л энэ дээр нэг тодорхой хариулт өгөөч байр суурэ. За зөвхөн асуултанд болдын жахлан сайд хариулна. За зөвхөн шинэ асуултанд хариулъя. За нэгдүгээр энэ хуулийн зохицуулт өмнөч төр одооч төр төсөв дагаж орж ирэхгүй шүү. Тэ төсөв дагаж орж ирсэн зүйлөөс хогт байхгүй. Тэ өнөөдөр хуулийн дээр ч байхгүй. За яг засгийн газрын бодлого учраас би засгийн сайдын хувьд өөрөө одоо ер нь энд сайд нарын хувьд өөрсдөө үзэл баримтлах гэж байгаа хэрэгтэй. Засгийн газар шийдвэр гарсан бид энэ дээр л одоо хатуу байна. Гэхдээ энэ асуудлыг та бас хоёр талаас нь харасаа гэж ингэж харж байна. Үндсүүлийн 6-гийн 2 дээр энэ одоо газрын өрсөнд байгаа энэ бидний одоо энэ баялаг чиг төртөмжтэй ард түмэнд байх энэ зарчмыг хэрэгжүүлэх цөөхөн хэдэн сууг л байгаа. Цөөхөн хэдэн сууг байгаа. За үндсэн сууг маань бол энэ амнат байдаг. Амнат байдаг. За өөр байж болох хувилбар нь бол төр одоо хувьцаа эзэмсэж орох. За тэрүүгээрээ дамжиж одоо баялагын сангаараа мөн ингээд дамжиж ард түмэнд төртөмжтэй байдлаар зохицуулт хийх ийм сувгууд байгаа юм.
А гэхдээ тэр мань өөрөө бол бас хилцээрийн зарчмаар хийгддэг ийм одоо сонголттой хөлбөр шүү дээ. Нэг талаар энэ хувьшил төртөө хамтарснаар бас нөгөө талаар энэ ч хамгаалт болно. Доктортой байдлын урд хугацаанд дүр төнтэй байх, дэрэгэ жинхэнэ баялаг болох энэ зарчим дээр төртөг хамтраад явах нь бол бас тийм муу зарчим бүх одоо муу зарчим гэж үзэхгүй. Бүх хөрөнгө оруулагч нар бас тэгж харахгүй. За эн чинь бүр одоо хилцээр хий, энэ 34% одоо төртөө одоо эзэмшүүлээ. Ингээм хамтраад явъя гэсэн чи одоо хилцээр хий, хилцээр ширээний ард суугаад бэлэн байна гэсэн чи ийм төсөл төсөл эзэмшигч нар байгаа. Тэр учраас энийг одоо тийм буруу зарчим болчлоо гэж би бол үзэхгүй байна. За тэгээд хэрэглэх сайд энэ дээр бас нэмж цэгийн зэн барьс өөр тодруулж хэлэх болов уу гэж ингэж бодож байна. За учир сайд нэмж харуулна. Тэг зөвхөн гүшүүн та бидний хамт баталсан үндэсний баялагын сангийн хууль л да. Тэгэхээр засгийн газрын үндсэн үүрэг бол одоо хууль хэрэгжүүлэх. Энэ ч удаагаараа үндэсний баялагын сангийн хуулийг хэрэгжүүлэх тогтоолыг баталсан. Тэгвэл тогтоол дээрээ дараа ашиг матамлын хуулинд заасан 34 хүртэлх 50 хүртэлх буюу нөгөө улсын төсвийн хөрөнгө оруулалтаа нөөцийн тогтоогдсон бол 50 хүртэлх хөв. Хэрвээ хувийн зардлаар нөөцийн тогтоосон бол 34 хүртэлх хөв гэдэг заалтыг хэрэгжүүлэхдээ тэр стратеги орд эзэмшиж байгаа компаниудтай хэлэлцэр хийя. Гол нь үндсэн хуулийн 6-2 буюу газрын эвлийн баялагын дийлэнхийг ард түмэн эзэмшигсэн суур зарчмаа барья гэсэн. Тэгэхээр түрүүн жавхлан сайдын хэлж байгаа шиг одоо амнатар тооцох уу? За эсвэл одоо ноогдлаа шиг хуваарлаад хоримтлын санд одоо хоримтлуулах уу? За нэмж 1 минут тариулъя. Тэгэхээр түүнийг болвол бид нар хэлцээрийнхаа төвшнөл шийдэж явчих болно. Нэгэнтээ энэ болвол зөв хэлцээр хийяа л гэдэг ийм л одоо шийдвэр. Энэ ч утгаараа болвол энэ стратеги орд эзэмшиж байгаа за одоо хоёр компани гихтэл альбан байдлаар бид бол хэлцээр хийхэд билэн гэдгийг илэрхийлсэн. Ер нь энэ улс төрийн тогтворгүй байдал болвол хөрөнгө оруулагч нарт их зөргөөр нөлөөлдөг. Тийм ч учраас бид бол цаашдаа хөрөнгө оруулагч нарт ээлтэй нөхцөлийг бүрдүүлэхийн тулд яг энэ одоо хөрөнгө оруулалтын гэрээг эсвэл орд ашиглах гэрээг ч гэдэг юм уу их хурлаар оруулаад батлаад явчихвал цаашдаа энэ одоо улс төрийн тогтворгүй байдлаас болж хөрөнгө оруулагч нар одоо сөргөөр нөлөөлдөг байдал бол зогсоно л гэж үзэж байгаа. Тэгэхээр үүнийг заавал төр эзэмшлийн хувь тогтоогоод нэг тууцд хүн суулгах гэдэг байхтай биш. Гол нь ноогдлын ашигыг иргэдэд хөрөмтлүүлээ. Бид баялагын сангийн хуулиар батлсан хөрөмтлийн дансынхаа хөрөмтлийг нэмэгдүүлье л гэдэг үндсэн зарчим. Одонгийн цогтгэрэл гүшүүн тодруулна. Яг саяны залтаас олж гарч болох сөрөг үр дагавар талаас нь л би хэлээд байна л да. Жишээ нь энэ төслүүд алдагдтай ажиллавал яах вэ? 34%-аар хариуцлах хүлээх үү? Энэ төслүүдэд хөрөнгө оруулалт хийхээр бол яах вэ? 34% хөрөнгө оруулалт хийх үү? Энэ төслүүд бүр өртөө төслүүдийг төрж шилжүүлчих бол яах вэ? Өрийн ах уу. Тэгэхээр энэ бүгдээс чинь гарц гаргалгаа нь энгийн хувьцаа биш, давуу эрхийн хувьцаа гэдэг зүйлийг энэ тэргүүнд ашигын 34% төрд авч яддаг энэ зохицуулалт харилцаа биднэрт асар том боломжууд энэ дээр байж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ талаас бодчвол наадах чинь гадн дотны хөрөнгө оруулагчтай ч ээлтэй олон зүйл одоо хэлэлцээр гээд бас нэг баахан нүхтүүд ил далд тохироо хийл гэсэн үг үздэн чи. За учирсаа даруул. Би цогтгэрэл гишүүнтэй 100% санал нэг баг. Ер нь бол төр эзэмшлийн 34% тогтоогоод түүн дээр нэг засгийн газар хувьцаа эзэмших боллоо гэж юуч өөрчлөгдөхгүй. А гол нь ноогдлын ашигэ иргэдэд хөрөмтлүүлэх ёстой гэдэг зарчмаал барьчаа. Тийм учраас бид яг энэ ОРОНОгийн хөрөнгө оруулалтын гэрээн дээр хүртэл энэ асуулыг хөндиё гэдэг. Одоо энэ оюутлогууд дээр гарсан алдааг бол бид дахид давтахгүй тулд бид тэр давуу эрхийн тодорхой хувьцаатай за шаардлагатай бол нөгөө орлогоосоо шалтгаалаад өснө нэмэгдэх амнаа тооцдог
За тэгээ газрын эвлийн баялаг 50-д нэмэхнийг иргэдэд хүртдэг үндсэн зарчмаал байж. Тэрнээс менежментэд оролцоод бол энэ үр дүн гарахгүй. Төр заавал энэ менежментэд оролцоод явах шаардлагагүй. Зүгээр л ноогдлоо шгөө эцсийн дүндээ хилцээрээрээ нөгөө кейс дээрээ суурлаад тус тустай өөр өөр кейс учраас ярилцаа явна. Тэр цаашдаач гэсэн энэ ашиг малтгүй хуулийн дээр ч гэсэн бас энэ асуудлыг эргэж харах шаардлага үүсэж байна л гэж харж байгаа. За жигчдийн